Танилцуулъя. Маргааш Хашгин Өвөрангай Хоббис клубын тоглолтоор тоглолт 12 цагаас эхэлнэ. 14 30 минутаас Алтан Барс хилчин клуб Түвмэг Wolves клубын тоглолтоор тоглолт явахаар баригдаж байна. 17 цагаас Mega Stars S 24 дээр хурал явлаа. Шизуку Сүгдэмагийн довтолгоо. За урд нэг хорох гад дутуудаж байна. Сүглэг давлаа. Нам довтолгоо авахгүй. Энхнаран дээр Кадризила сулруулж авсан Орцоо ороод ирсэн дээр шууд хаалтанд шилжсэн Торсон. Хамгаалтаас орж байгаа мөглөө. За Жемпир Инкс соёл 10 15 болгож харьцуулсан байна. Халин зээгийн хуралд. За 2 дугаар явж байгаа холболт 2 авалт болчлоо. 2 авалтаар хураагдаж 10 давалтан дээр Асака 4 дээр холболт гоёдсон. За албаны гарч тэргүүлсэн Сүглэгмаа. Нэгдүгээр гонос дээр хоёр дөрвөн дээр Шизуку хурал явуулсан. За давуу тал хамгаалалт руу. Инксойл Халин зэг хаалтар судраад орсон. Халин зэг нутгаа явна. Хаалтайгаар байсангүй. 60 фоны давуу талт. Хурлаа. Араас Булган нэмрийн нутгаа, Булган нэмэр арын нутгааг олгож явсан. Энхнарангийн давуу талт. Ард талхаад Хулангийн довтолгоо хаалтны гар байхгүй. За сүүлийн довтолгоо амжилтгүй болсон, оновчгүй болсон. 25-16 харьцаатайгаар Дархан Монгол Инх соёлын давуу талт. Хурлаа. Нарангаагийн хуралд хаалтны голоор оруулсан. Нэргүүгийн хуралд. За орд унгаас хосон ирийн нэргүй хуралд амжилттай гүйцэтгэлээ. Халин зээгийн давуу талт. Сүглэгмаа нэг дөрөв амжилт оновчтой хоцсон. Нэргүү дээр дахиад хурдтай холболт явсан. Топстод унагсан. Ямар гоё топс вэ Нэргүй. Асака. За дөрөв дээр дутуу холболт дээр 5-ын бол руу чиглүүлсэн довтолгоо талбайгаа онсонгүй талбай 15-тай тоглогч. Инхтэй Афина гэдэг залуу тоглогч нар бас нийтээ бүртгэнээр орж ирж байгаа шүү. Лиг үзүүлэх. Дараа дараагийн одоо бас нэг улсын гурван тоглогч аваад ирсэн. Гурван тоглогч гурвуулаа тоглолтын үр дүндээ Шизүко довтолгоо холболтон дээр хоёулан дээр нь тоглож байгаа учраас бас давуу тал харагдаад байна. Шизүку. Яа, нэргүүг нь довтолгоо. Хаалтнаас ирсэн суртаа явлаа да шугам руу. Эсрэд шугам тэрлүүгээ довтолгоо явуулах хэрэгтэй л байна да нэргүй. Яа ямар эвгүй байдлаас хоёр дахь холболт гаргаад рүэ Шизүку Эрика байна. Тамирагийн давлалт. Асака. Довтолгоо голоор зөхлөө. Эрик Такамия. Араас нэргүй. Гурвын араас довтолгоо гараад ирсэн. Ямар гоё довтолгоо вэ? Довтолгоог болох хичээл үзэн дээн давлалт. Яа, нийлээ шахсан бөмбөг ирж байна шүү. Талбайд хамгаалсан Сосром хоёр дээр холболт өгсөн Халин зээгийн довтолгоо. Хулангийн алс сулруулж авсан сул бөмбөг. Дархан Монголс довтолгоогүй байгаад байна. Араас инх наран намжил холбоод өгсөн топслоо анти жирэгцээ. Нэргэгийн топс хязгаарлагчийн тийш эргээд орж ирсэн. Инх соёл Халин зээ явлаа. Инх соёлын хамгаалах оновчтой болсон. Хоёр дээр нэргүүдэр холболт өгсөн мушиглаа. Нам довтолгоо Эрика Такамигаар явсан бөмбөгөн дээр Баатрын холон гол довтолгооныг зогсоож байна. Тэг хамгаалагч. 19 онд хилчин лигт баг бүрдэг байсан. Тухайн үед Ундармаа Сосор хоёр Энэг клубын бүрэлдэхүүнээс тоглож лигийн аварга авч байлаа. За Ундармаа одоо гадаад Ирландд тоглоод байгаа шиг байна. Ирландд сурч тоглоод байгаа шиг. Хаалтаас сургасан Тамирагийн довтолгоо 7-4 болгосон дараас 2 довтолгоо. За давлалт довтолгоог болгосон. Сул аваад ирсэн Зилагийн довтолгоо. Кадр Зила нэргүүгийн давлалт довтолгоог болгосон 11 5. Эрика Ард алгаа 60 фоны хуралд. Шизүкүгийн хуралд. За, гартаа тоглолт оруулсан. Дөрөв дээр нь хорлоод Шизуку. Хилчин Тэжи клубээс Энхнаран 12 оноотой тоглож байна. Халюнзи 13 оноотой тоглож байна. Японы тоглогчдын төлөө хоёр тал дээр Энхнаран, Халюнзи өнөөдөр тун сайхан тоглолттой байна. Товслоод явсан, хаалт нарийн зэн дээр онгосон. Ганболдын Энхнаран 11-13 болгож өрцөллөө. За, ингээд шигс соёл оноо хөтөллөө 14-12. Жарс фоны давлалт. Энхнаран дөрөв рүү хуулсан. Хоёр хаалтаас буцаж дөрөв рүү хуурсан. Хулангийн уралт. Халин нутгаа Кадруизила. За, Косово олон тоглогч 15-12 болгож Зилагийн давлалт. Хоёрын хаалт нийлсэн. Энхнарангийн хамгаалалт. Асака хурлаа. Ороод ирсэн байна. Нэргүүгээ хаалтцсан. Нэргүүгээ хаалтцсан. 18. Дөрвөг холбол өгсөн. Тамирыг алтар суларч орж ирлээ. Довтолгоо Тамирагаар явлаа. Нэргүү дээр хаалт өдөрнө. Хоёрын довтолгоо гоё гарч ирлээ. Кадру Изила. Нэргүү орсон, Хулуу орсон, хоёр солилцоог орууллаа. Энхнарангийн довтолгоо. Хаалтаар суларч орж ирсэн Нэргүй жоохон тогтоод хамгаалах хэрэгтэй байлаа. 24 дээр хуралд явлаа. Шизуку дээр хаалт оромжтой. Жарсфоны хаалт, Эрикагийн довтолгоо. Эрика энэ удаад улаан гадна зогссон. Эрика Такамия. Энхнарангийн давлалт. Шизуку хамгаалалт оновчтой. Халин зэгийн довтолгоо явсан. Хоёр хаалт оновчтой. 3-аар Энхнарангийн довтолгоо. Яа, оологч хамгаалсан. Зилагийн дээрээс хамгаалсан бөмбөг онцсон. Наман довтолгоо. Хулан Нэргүй дарсан. Энхнарангийн довтолгоо. Халины хамгаалалт. Булган нэмрийн довтолгоо. Энхнарангийн хамгаалалтаас орсон, ороод ирсэн бөмбөгөөр дарсан. Асака 6 дээр хамгаалаад Халин зэгийн хуралд Халин зээ ороод нугсан. Энхсоёл Асака бас хамгаалах юм аа. Халин зэгийн таталтаа аваад ирсэн. Сайн таталт. Нэргүүгийн довтолгоо хурдтай явлаа. Хоёр хаалтны голоор довтолгоор болсон. Хосуу ирийн Нэргүй. Энхнарангийн давлалт. Шугам руу давуулсан, булан руу давуулсан бөмбөг дээр довтолгоогүй болсон шүү. Сууд явлаа. Нам явлаа. Хүслэнгийн хамгаалалт оновчтой болсон. Нэргүүгийн довтолгоо. Эрикэг хаалтаас буцсан. Яа, Япон тоглогч нар унгаахгүй нэ. Шизуко дахиад хамгаалсан. Халин зэгийн довтолгоо. А, тэр дундуур орж ирсэн. Аа. Эрика Такамия хураа. За, төгсөл ийхүү Асака хаалтнаас явуулсан, хамгаалагдсан. Булган нэмрийн хамгаалалт. Халин зэгийн довтолгоо. За, Батгоогийн Халин зээ ядагсдыг хийсэн. Ингээд шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтод Хилчин ТЖ клуб 25-20-оор төгсгөлийг хийлээ.